Энэ удаан бол миний хамгийн үнэт бүр аймар ингэ дуртай аймар бараг авсан мөртөө бараг хэрэглэхгүй ингэ хадгалаад байдаг зүйлийг би одоо та нарт харуулъя. Би ном яг хийж юм. Нууж байгаа нэг тавихгүй бол болохгүй байх. Зүйл бол хамгийн бараг хадгалаад идэх зүйл бол аймар аймар нэг бага л юм байна. За, эхнийх бол би аймар дуртай гэх юм уу, аймар дур гэж гэх юм. Аймар дургүй биш шүү. Ер нь бол аймар гоё ч гэх юм, ингээ ямар ч ингээд аймар ингээд яг аймар хүмүүс байгаа. Би энийг би ингээ яг энд үнэ энд нэг үнэ бичсэн байгаа байхгүй. Эдэнд хэдэн ширхэг байгаа мэдэхгүй юм багнаа. Энэ бол би та нарт одоо миний хурган байгаа. Тэгээ юм. Энэ энэ тэгэхдээ би заримд нь ингээд би өөр авчихсан. Андаа ингээд ингээл авмаар санагдаад би гурван хурааг авсан. Би Labubu хэрэглэсэн. Энэ чи Hello Kitty. Энэ хоёр аймар гоё. Би нэг бол хэрэглээгүй, нэг бол хэрэглэсэн. Гэхдээ аймар олон байгаа учраас энэ бол бараг хэдэн Hello Kitty юм авсан юм бэ би. Тэгээд чи одоо зарим хүмүүснүүд харуулах юм бол бас Hello Kitty-тэй байхгүй. Оо, бас love Labubu байна заяа. Одоо. Золоос аймар харагдчих чинь тэ. Тийм нараа энэ аймар хөөрхөн мууштай байхгүй. Энэ бор нь мууч шүү за. Тэгээ одоо Лабубуг харуулъя. Аа, окей. А би нэг дөнгөж нааж юм шиг. Наалттайгаа байна. Ийм гурав гэж. Би яаж харуулах бэ? Ийм байна. Одоо энэ дараагийнх нь болж юм л дээ. Одоо яатсан Лабубу тий. Аймар хүмүүс аа та нар бар нэг нэг нь харвал болоо байр алдарна. Би нараа love энэ бас Hello Kitty-тэй байгаа зү. Ингээ харуулмаар. Тийм би. Бараг одоо корон мэт зүйл бар байхгүй байна. Я нэг, хоёр, гурав. Аймар их Hello Kitty байгаа зү. Одоо би та нарт Hello Kitty би та нарт яаж харуулах вэ? Hello Kitty юм шүү. Яг энд би та нарт авч харуулахгүй л байлигдтай харахгүй юм бэ. Ингээд юм Дараагийнх нь бол Куроми. Би нэг бол зодлоогүй. Нэг л зодлоо. Тэгэл одоо энийг баг unbox хийе заяа. Би unboxing хийсэн л дээ. Гэхдээ зүгээр танд хамт хийе гэж би. Өндөг танд би энд дэлхий хийж. За, энэ бол юу гэж бодож байна? Тос л доо. Тэгэхдээ энэ гарны тос. Энэ юу гэж уруул өмлөгч. Уруул өмлөгч нь тийм юм бэл. Харагдаж байна. Тэг ингээд энэ юм байгаа зү. Тэр үлэхээр байна. Ингээд багасаад. Аймар гоё. Бараг нэг төгрөг бараг шингэдэг шингэдэг л дээ. Тэгэхдээ аймар гоё ингээд аймар гоё харагдаж. Гарын цэсний өрх. Энэ тэгэхдээ бас ингэж хүмүүхэндээ хийж явахад ер нь нараа ялангуяа эндээс нь харуул ингэж зүгээр дээр гэдэг явж. Эсвэл хүүнээс юу ч бич болно. Одоо би ингэж ширээтэй явахгүй юм. Ингээд ширээтэй би ер нь Hello Kitty дуртай юм шиг байна. Яг ч юм ингээд Hello Kitty-тэй. Ер нь Hello Kitty ер нь аймар хөөрхөн шиг. Миний ширээ ийм хөөр бас Hello Kitty-тэй юмсан. Би тэгвэл та нарт одоо ширээг хослож ширээ харуулъя. Тэгвэл аймар айлдвар сайн харагдсангүй. Тэгэхдээ жоохон цагаан болсон байгаа. Sorry. Би одоо ингэж та нарт харуулъя. Би эндээ утсаа тавьж айлдвар бич айлдвар хийчихсэн. За, одоо короны тэгэхдээ зүгээр ингээд задлал та нарт харуулна л даа. Угаас би та нарт айлдвар үгийг харуулсан болов уу? Та нар харсан юм харуулъя. Чи ингээд байдаг. Тэгэхдээ энэ дээр аймар гоё энэ дээр ингээ аймар гоё байхгүй. Задлаа. Яа. Муухай задлаа. Оо, Куроми аймар хөөрхөн байна. Тэгэхдээ Hello Kitty Куроми хоёр аймар хөөрхөн. Бид хоёр харуулж байна. Юу биш энэ чи одоо тос байгаа газар нь бараг хэтэрээд байгаа юм биш. Энэ хөөрхөн байна. Би одоо ингэж харуулах. Би нэг нэг нь харлаа. Өөр талаар ийм бай. Ийм бай. Одоо ийм бай. Ийм бай. Ийм бай. Ийм бай. Оо. Хэдүүл одоо Hello Kitty-ийн задлсан юм чинь тосыг нь хэрэгтэй. Жижиг. Вау. Вау, аймар гоё. Вау. Одоо юу хийх гээд байгаа вэ гэхээр бараг unbox хийчлээ. Бараг ингээд одоо авсан юм мөртлөө ингээд одоо хэлж яддаг юмнуудаа бараг хийчлээ. Одоо яа ингээд займ бацлах байхгүй. Юм биш. Би ерөөсөө юм. За, Куроми юу нь бол ийм хөөрхөн. Биш орооч. Одоо хэдүүлээ энийг задлаж одоо ингэж яг хэд байгааг харъя. Яаж задлах юм бэ? Оо, бас дээгүүр задлана гэж байх уу? Би доогоороо зүгээр задламаар яах вэ? Тийм би дээгүүр. За, яавал аймар олон ширхэгтэй юм байна уу? Хөө, аймар муу нэрч. Тэ. Oh my God. Ийм гурван том юм. Эм жижиг юм байна. Хоёр гурван юм байна. За, бараг ингээ бараг тав. Нөгөөх юм хоёр. Бас энэ хумсны энэ аль маань хоёр байгаа юм байна. Одоо бүр долоон ширхэг ийм нал байгаа юм байна. Олж штэ, олж олж олж. За. Тэгвэл хэдүүлээ. Та нарт би үнийг нь харуулсан гэх юм уу, харуулаагүй. Би юм санаандгүй харуулсан гэж магадгүй, эсвэл харуулаагүй ч гэж магадгүй. Зарим хүмүүс нь харсан ч гэж магадгүй. Мэдэхгүй. Хараагүй, харсан, хараагүй мэдэхгүй байна. Ороход юм. За, хай хай. За, хэдүүлээ одоо энийг миний хумсанд 3 3-нд наая. Юу чи гоё юм хийх гэж. Тэгээ одоо юу аах ингээд одоо би цаана ингээ харагдаад байгаа. Тэгэхээр ингээ хумсандаа одоо ингээ энэ ингээд хоёо би танаас харуулаад байсан юм. Яа. За, би эхлээд энэ зураг авч тээ. За, энэ байж болж энэ энэ хэрэг зүг чинь энэ тоор ээж болж чинь тоор юм та. Тийм бай, тоор юм шүү. Та хардаа. Олон сарагдах гэдэг. Энэ бол миний өрөөнд аймар том юм байна. Эрхэн өрөөнд дандаа юм аймар том том. Өө, нэр донат. Миний хүмүүс ягаад донат хийх бэ? Тэг би ингээд бас өнгө нь аймар алдсан байсан. Тэгэхээр би энэ одоо энэ хуруундаа дор донат тавилаа. Донат. Байж байгаа чиглэлд юм нуусгүй. Ингээ харах аим гоё харагдаад байгаа. Одоо ирэх дунд хүрүүд тоор ээж болж гин, хоолой ээж болж гин, кейк ээж болж гин. Тоорон дээр юм шиг надад санагдаж байна. Яг тоороо яг таарах юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Санагдаад байгаа байхгүй юу? Яа, миний яг минут дуусах гээд байна. Минут гэж би ингээд яг үнэндээ бичлэг хийхдээ ингээд одоо ингээд за би та нарт одоо юу гэж хэлэх вэ тий? Тэгээ энэ хуруу маань бүрэн боллоо. Бүрэн болохоор аягүй хөөрхөн харагдав. Одоо энэ хуруу энийг за аймар гоё. Аймар гоё. Тэгэл харахас ягаад донат хэрэггүй. А, бэлэг байж болж энэ бэлэг байгаа. Тэр бэлгийг тавья. За. Эй эй эй. Бараг хаасаар болсны дараа ч хүртэл унахгүй. Одоо энэ хоёрыг аваад явна. Ангидаа. Тэгвэл тэгээ угаасаа би хэрэглэхгүй л зүгээр ингээд хаяа хэрэгтэй хийж магадгүй. За энэ хүрээнд бичлэг маань дууслаа. Bye. За, дараагийн бичлэг бол би part 2-оо шууд дараагийн бичлэг дээр хийнэ. Баярлалаа..